Congratulations. Амснэт амрахайста арсхосоо ахын дүүдэ айдууны мэдчилгэ дэвшүүлээрэ. Монголын хамгийн анхны онлайн хардаг радио MJL радиогоо хүлэн аван сонсож байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Яг энэ цаг мөчид нэгэн сайхан айдууны мэдчилгэ ярьсныг та бүхэндээ танилцуулъя. Солонгос улсад суугаа хамгаас хайрт найз хонгорынхоо охин тэргэлдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд аз жаргал сайн сайхны хүсэн өрөөгөөд аав ээждээ ачлалтай сайн охин болоорой гэд Монгол улсаас найзын зүгээс айдууны мэнжлэгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэнжлэгээний хайзантай холбогдъё. Байна уу? Аа, сайн сайн байна уу? Хонгор ах уу? Тийм. Хамгаас хайрт найз хонгор болон түүний охин тэргэлдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд од бүхэнтэй шивнэлдэх гэж цэцэг бүхэнтэй ярилцах гэж хүний хүндэлж нөхөрлөх гэж хүслийн цэнхэр орчлонд төрчээ. Аав ээждээ ачлалтай сайн охин болоорой гэд охин тэргэлд нь төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд Монгол улсаас найз отгоогоос нь камертан хамтлагийн дуулсан төрсөн өдрийн дугаар мэдчилж байна. Та хүлэн ам сонсноо. За баярлалаа. Өнөөдөр чиний хурдод минь ирсэн өдөр Үлгэрийн цэнхэр орчлонд ирсэн энэ өдөр Найз бай, амрагч бай, бид бүгдээр адилхан Бид нэг нь үйтүрч дүр тулан үлчээ Өнөөдөр чиний дүнцөд минь ирсэн өдөр Үрийн шарал наран чамайг өгцэн өдөр Дээмэ, тэндэгч бай Wenn bit book der ganz schön chand das sagt dich husig ban ruchen du dich wie dich dich schon das hat mein wie dich und ich schare wie dich dich ur den jahr wie du roy chini mit dir sang und bit dir bei den und sare den und Thank you.
нарт найз хонгорынхоо охин тэргэлд төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд аз жаргал сайн санах сайхан бүхнийг хүссэн эрэгүүд аав ээжийн сайн охин болоорой гэд Монгол улсаас найз отгоогийнхан зугаас камертаа хамтлагийн дуулсан төрсөн өдрийн дугаар мэдчихснээг хүлэн аван сонслоо. Ингээд эмчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Яг энэ цаг мөчөд найзынхаа зугаас зориулсан эхний мэдчилгээг хүлэн аван сонслоо. Тэгэхээр тэргэл маань одоо байгаа юу? Хэдэн нас хүрч байгаа вэ? Тэргэл бай, нэг нас хүрсэн гэхдээ. Оо, тийм үү. За, тана гэр бүл аз жаргал хөсье. За, баярлалаа. Тэгэхээр яг энэ цаг мөчөд найз нь дуу хоолойг нь сонсож байгаа. Найдтай хандаж юу гэж хэлхийг хүсэж байна? За, маш баярлалаа. Тэгэл чөөл үнхээр сайн найз шүү гэж хэлээд удахгүй ирэх бах. Тэгэл тэхний ятан хүлээж байна гэж дамжуулъя. Тэгэхээр яг энэ цаг мөчөд найзынхын зугаас сонсхойг хүссэн дуртай дууг нь тавьж өгөрөө гэж загсан байгаа. Ямар дуу хүлээ аван сонсох уу? Гадаад дуу болох уу? Гадаад дуу болохгүй ээ. Дандаа Монгол дуу явна. Аа тийм үү. Тэгвэл Сарантиагийн төрсөн өдөр сонсхий та. Өөр дуу яг толгомдоо санаад орчихгүй байна. За, бололгүй яг хав үргэлжлүүлэн та энэ хүү дууг хүлээ аван сонсороо. За, баярлалаа. Хамгаас хайрт найз хонгорынхоо охин тэргэлд төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд мөн хоёр найздаа амьдралд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүссэн ёроё. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босог өндөр амжилт руу тэмүүлж оорэ гэд найз отгоогийнхан зүгээс сонсхойг хүссэн дуртай дууг нь тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин Саран Туягийн дуулсан төрсөн өдрийн дуу та хүлээн аван сонсно. Thank you.
Хамгас нарт наа за хонгороо болон түүний охин тэргэлтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд амьдралд нь аз жаргал сайн сайхан бүхний хүсэн эрэгөөд Монгол улсаас найз отгоогийнхан зүгээс сонсгох хүссэн дуртай дууг нь тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин Саран Туяагийн дуулсан төрсөн өдрийн баяр дууг хамтдаа хүлэн аав сонслоо. Ингээд мэнчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Яг энэ цаг мөчид найзынхаа зүгээс зориулсан энэ хүс сэтгэлийн бэлгийг та хүлэн аав сонслоо. Өнөөдөр энэ оройг сайхан өнгөрүүлээрэ танай гэр бүл аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. Танай хамтдаа амжилт хүсье. Баярлалаа. Баяртай. За баярлалаа. Бид өхөө хамтдаа хамгаас гайрт найз хонгор болон түүний охин тэргэлд төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд Монгол улсаас найз отгоогийнхан зүгээс зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн авлаа. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөөр хүлээн авна уу.